Арим төргийн эрхэм үзэгчтэй Монгол Улсын хөгжилд ток шоу ярилцлага хийж байгаа. Тэгэхээр бид өнөөдөр студидээ төрийн албан хаагчтай холбоотой тэргүүн Инкоэрийг одоо урьж оролцуулж байгаа. За бидний ярилцах сэдэв бол төрийн албатай холбоотой. За тэгэхээр сүүлийн үед одоо төрлийн алба боллоо гэдэг ийм нэг үг гарсан тийм ээ. Тэгэхээр одоо юу гэдэг ялсан нам нь өөрийнхөө хамаатан садан өөрийнхөө одоо юу гэдэг намынхаа нүхтэй төрийн албанд оруулдаг. За үүнээс л төрийн албаны үйл ажиллагаа доголдож байгаа байдал дээр улс төрийн хүрээний ихэнх гэсэн шүүмжлэлтэй ханддаг. Тэгэхээр та одоо холбооны тэргүүн танд ер нь хэрэг энэ талаар гомдол ирдэг үү? Тэг энийг яаж шийдэж ийн юм? Тэг өнгөрсөн улсын хурлын сонгуулиас шинэ асуудлыг ус нэлээ. Манай холбоос ярьж явсан юм аа. Нийтдээ өнгөрсөн улсын хурлын сонгуулиас шинэчлэлийн засгийн газар байгуулагдсанаас хойш 11 мянган орчим албан хаагч халагдсан гэдэг. За энэ дотор нэг 9 мянган орчим нь бол өөрийн хүсэл дээр сайн дураараа өргөдлөө өгч гарсан юм байдаг. Өөрөөр хэл хүчээр өгүүлсэн ийм одоо судалгаа байдаг. За ер нь шүүгцжээд эргэж ажил албан тушаалдаа бас орсон ийм цөөнгөө албан хаагч байна. Бидний тооцоогоор нэг 560 орчим төрийн албан хаагч бол яг захиргааны шүүх төрийн албаны зөвлөлд хандаад эрхээ сэргээдгээд бусад ажилдаа орсон ийм бас тохиолдол байгаа. За энэ төлөөлөгдсөн одоо бас олон мянган албан хаагчдын оронд нийтдээ 11 мянган албан хаагч хүлээлээд 16 мянган орчим өөрөөр хэлбэл чөлөөснөөсөө даруй 5 мянган орчмоор илүү албан хаагчдыг одоо засгийн газар энэ хугацаанд энэ жил гаруй хугацаанд бол шинээр нэмж ажилуулсан байна гэдэг юм тооцоо гардаг. Өнгөрсөн оны улсын төсөвтэй харьцуулаад авч үзэхэд бол яг төрийн албаны үйл ажиллагааны урсгал зардалтай холбоотойгоор нийтдээ 400 тэрбум төгрөгийн нэмэлт зардал гарсан. Үүний 200 тэрбум нь бол цалингийн нэмэлт зардлууд байсан. Өөрөөр хэлбэл яг энэ хугацаанд цалин нэмэгдээгүй боловч бүхэлдээ төрийн албаны нөгөө санхүүжүүлдэг цалингийн одоо зардал нь бол нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл энэ юу илэрхийлж байна вэ гэхээр одоо төрийн албаны бүтц бол нэлээд тийм дахаасан ийм одоо байдлыг бол шууд илэрхийлж байгаа тоон үзүүлэлт юм аа. За төрлийн алба боллоо гэдэг асуудал бол нэлээд хүчтэй яригдж байгаа. Энэ нь бас одоо оргүй зүйл биш байгаа юм. Жишээл одоо улсын хурд олонхыг өрдүүлж байгаа 40 гаруй улсын хурлын гишүүдийн 23 орчим одоо улсын хурлын гишүүний яг өөрийн ойрын төрөл буюу ах дүү, эхнэр нөхөр, төрсөн одоо ах гэж хэсэн ийм хүмүүс засгийн газрын төвшөнд удирд халамжлалууд томилогдсон байдаг. За энэ нь өөрөө шат шатанда буюу одоо дунд болон доод шатанда улам их гүнзгийрсэн. За энэ дээр нэрмээс болсон нэг асуудал бол засгийн газрын зүгээс төрийн албаны хуулиа зөрчиж төр орлон гүйцэтгэх боломжийг энэ одоо төрийн албанд нээж өгсөн асуудал байна. Энэ нь бол өөрөө хууль тогтоом зөрчиж байна гэж Монгол Улсын үндсэн хуулийн цэц тухайн үед нь бол миний бие хандаад. За ингээ үндсэн хууль бол үндсэн хуулийн цэцээс бол ерөнхий сайд засгийн газар бол хувийн үндсэн хууль зөрчсөн байна гэж дүгнэлт гаргасан. За ингээ энэ дүгнэлт гараад яг ерөнхий сайд дээр үндсэн хуулийн зөрчлөө гэдгийг дүгнэлт гаргахын өрд өдөр нь ерөнхий сайд бас холбогдох шийдвэрээ өөрөөр бол төр орлон гүйцэтгэж журмаа өчнгүү болгоод ингээд явсан байдаг. За гэвч харамсалтай нь үүний дараа нөгөө төр томилогдсон хүмүүсээ болохоор чингүү болгоогүй. Тэгэхээр өнөөдрийг хүртэлхэд чинь төр энэ засгийн газрын харьяаны агентлагуудад бол 300 гаруй төр орлон гүйцэтгэгч удирдах халдамжаалтан өнөөдрийг хүртэл байсаар хэвээр байгаа. За агентлагийн дарга нар гэж 4-5 удирдах агентлагийн дарга нар мөн төр орлон гүйцэтгэгч. Засгийн газрын өөрийн одоо хэрэглэх газрынх нь дэд дарга буюу засгийн газрын төсвийг хөрөнгөийг зарцуулдаг ерөнхий менежер нь хүртэл өөрөө үр гүйцэтгэгч гэсэн ийм статустай явж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө бүхэлдээ нөгөө төрийн албаны чадвахыг нэлээд сулруулж байгаа хууль ёсны нөгөө легитимнес чанар гэж байдаг. Тэрийг өөрөө алдагдуулсан. Ийм үйл явдал болсон. Тэгэхээр ер нь бол одоо манай Монгол төрийн албаны тухай хуулийг одоо батлахтаа төрийн албыг одоо уус төржихгүй байх ер нь одоо нам төрийн албыг одоо салгаж ялгах гэсэн нэг юм байр суурь нэг 10 жилийн өмнө яригдж байгаад ер нь төрийн албаны тухай хууль гарч ирсэн санагдтыг. Тэгэхээр энэ хууль одоо ер нь хэрэг хэрэгждэг. Харин ч одоо төрийн алба бүр уус төрчсөн одоо механизм болоод байгаа юм биш үз. Тэр хууль ер нь хэрэгждэг юм биш үз гэсэн хардлага бол нэг юм бэ. Тэгэхээр 1993 оноос хойш ер нь улсын их хурлын төрийн захиргааны шинтгэлийн хөтөлбөр гэдгийг баталсан. За эндээ юу томьёолж хэрэгжүүлсэн бэхээр ер нь эх 20 жилийн хугацаанд бол Монголын төрийн албыг бол жинхэнэ утгаар нь улс төрөөс хараат ус ажилуулна. Жинхэнэ мэрэгсэн доктортой төрийн албыг бий болгоно гэж явж ирсэн. Энэ удаа дараагийн 96-2000 за оны сонгуулиудаар дараа бол бас нэлээд халаас илгээнүүд явагдаад энэ хөтөлбөрийг өөрө хэрэгжүүлэх боломжийг алдтуулж ирсэн. За улмаар 2004-с 2008 оны хугацаанд хамтарсан засгийн газар гэж байгуулагдаад эвчлэн засгийн газар байгуулагдсан байсан учраас ерөн төрийн алба устраас хараат ус болгоё гэд мэрэгсэн албаагчдыг
устрын намаас түтгэлзүүлэх ажлыг хийсэн. За энэ хууль маань яг хэрэгжихдээ 4 жилийнхаа босгон дээр ирж байгаа. Эргээд буцаад саяны миний хэлсэн 16 мянга гэдэг бол үндсэндээ нийт төрийн албаа гэжтэй 10 гаруй хувьтай дүүцгүүцэх том үзүүлэлт байгаа. Ийм том хэмжээний хөдөлгөөн сая өнгөрсөн онд орж ирсэн. Эргээд энэ нөгөө доктортой мэрэгсэн байдлыг нь алдагдуулж ирсэн. Ер нь хүний зүрх сэтгэлд байгаа улс төрийн ихтгэл үнэмшил гэдэг юмыг шууд өргөшин суглаад авчих бас тийм амар зүйл биш л дээ. Энэ бол удаан хугацааны бас туршид ингэж явагдаж байгаа. Ялангуяа төрийн албан шинээр орж байгаа залуучуудын хувьд болохоор ер нь би улс төрийн аль нэг намыг юм уу аль нэг улс төрчийг дагаад энэ төрийн албан дээр карьерийн зарчмаар явахгүй ээ. А би ажлаа сайн хийх юм бол өөрөө мэдлэг бол чадвартай, ур чадвартай байх юм бол би өснө гэсэн ийм ихтгэл үнэмшил яг тогтож эхэлж ирсэн үе. Өөрөө 4 жилийн хугацаанд. А ер нь бол 2008 онд анх энэ төрийн албаачдыг улс төрөөс хараа цус болгохдоо юу гэж харж ирсэн бэхээр энэ процессыг бол 10 жилийн хугацаанд бүрэн шийдвэрлэх боломжтой гэж харж ирсэн байхгүй. 10 жилийн хугацаанд бол нэлээд төлөвшч нь гэж харж ирсэн. За гэвч энэ дээр бол бас улс төрийн сонгуулийн дараахын халаас салгиа бол нэлээд нэрмээс болоод ингээд дахиад хүмүүсийг талцуулах одоо энэ төрийн албаны чадвархийг нэлээд сулруулсан ийм байдалтай байна. Энэ дээр бас нэг нөлөөлж байгаа юм юу гэхээр одоо өнөөдөр яг төрийн албаа өгчдийн тоог яг хідвэ гэдэг та жишээлбэл сэтгүүлч хүний хувьд хэд хэдэн улсын их хурлаас асуугаад үз, засгийн газраас асуугаад үз, мөн сангийн амаас асуугаад үзээр бүгд зөрүүтэй тоолдог. За ер нь манай үндсэн одоо тооцоо судалгаагаар юу харагдаж байна вөхөр төрийн албан зөвлөл дээр байгаа тоогоор бол 170 гаруй мянга. За сангийн амнаас яг нөгөө улсын төсөөс нөгөө цалинчин сангийн амнаас санхүүжигддэг. Эндээс гарч байгаа тоог авах үзвэл үндсэндээ 200 мянга орчим одоо улсын төсөөс цалин авдаг юм төрийн албаагчтай болчиход байгаа хэрэг үү. Энэ юу хэлж байгаа нөхөр үндсэндээ идэвхтэй ажил хөдөлмөр эрхэлдэг 2-3 хүн дутмын нэг нь төрийн албан ахчийг хаагчийн санхүүжүүлэх тэр зардлыг татвараараа дамжуул төлж ийн гэсэн. Энэ нь өөрөөр хэлбэл нөгөө төр дээр маш их тийм одоо ачааллыг өгч байгаа. Пирамид одоо тогтцоо гэж авч үзсэн юм бол гурвалжин чинь одоо төрийн удирдлагын бүтц бол ийм байх хэвээр. Дээрээ бол их цомхон байх хэвээр. Гол ачааллыг бол нөгөө хүмүүс хийж хэвээр. Эсвэргээр төр нь ийм одоо том нөгөө яг татвар төлж байгаа ачааллыг авч байгаа жинхэнэ нөгөө бүтээгч хөдөлмөр эрхлэгчт нь болохоор цөөхөн болцсон. Ийм одоо урван амралтай бүтц болоод энэ нь эргээд эдийн засгийн хямрал энэ сүүлийн үеийн одоо нөхцөл байдлууд хүчтэй нөлөөлөд мэдрэгдээд эхэлчихлээ. Аа тэгэхээр төрийн албан хаагчд би бол ойлгохгүй төрийн албан хаагчдээ одоо шалгуулт явуулж гээд гэдэг. За төрийн албан хаагчд тангараг өргөлөө гэдэг. Тэгэхээр юу гэдэг тангараг өргөсөн албан хаагчд тийм амархан бас сольж халж болд юм уу? Ер нь яах гэж анхнаас нь шалгалт авч тэгээд тодорхой хугацаанд ажилуулж байгаа. Тодорхой хугацаа гэдэг нь дунджаар нэг жилийн хугацаа байдаг. Ажилуулж байгаад харж үзэж байгаад за энэ бол ер нь бас ажиллаж болох юм а гэж үзвэл тангараг өргүүлдэг. Ийм одоо тогтолцоо нэлээд төлөвшүүлэх гэж удаж бас бид удаж ирлээ шүү дээ. Тэгэхээр энэ шууд халтсна гэдэг зүйл бол мэдээж энэ хууль тогтоомжоор бүхэлдээ халттай. Өнөөдөр төрийн албаны чиглэлээрхэд Монгол улсад Улсын их хурлын засгийн газар төрийн албаны зөвлөс баталсан 20 орчим дүрм журам үйлчилж байна. Хууль. За энэ альч хууль тогтоомжоор энэ мэрэгсэн доктортой байдлыг хадгалсан, хамгаалсан ийм заалт ууцтай. За энэ бол яг нөгөө практик одоо хуульгүй юм шиг, хууль ёсны тийм сэтгүү байхгүй. Одоо ер нь засгийн газрын удирдах ийм устэрчдийн одоо харгаагаар энэ хуульгүй байх нь зүй ёсны юм шигээр ийм ойлголт бүхэлдээ халтгуулаад эхэлсэн. За тэр утгаараа шууд төрийн албан хаагчдад албан тушаалын юм уу дарангуул үзүүлдэг. Эсвэл одоо тухайн төрийн байгууллага өөрийнх нь хувийн компани юм уу юм шиг ханддаг. Мэргэсэн шалгалт өгж орсон төрийн албан хаагчтай хувийн албат юм шиг эзний ёсоор ингэж харьцах гэдэг. Ийм одоо зүв бус одоо хандлагууд бол нэлээд хүчтэй илэрч манай албан тушаалд гэсэн юм гомц саналууд нэлээд ирж байгаа. Тэгэхээр гомц санал гэсэн одоо төрийн албан хаагчтай холбооноос юу гэдэг Монголын ерөнхий сайдтай холбоотой үндсэн хуулийн төсөлд хэд хэд удаа одоо хандсан гэж сонссон тийм ээ. Тэгэхээр зэц мэдээ шийдвэр гаргасан байгаа. Тэгэхээр одоо хандсан шалтгаануд нь тэгэхээр ер нь төр манай төрийн албан хаагчтай бас бол үндсэн хуулийн төсөлд яг энэ ерөнхий сайд засгийн газрын тэргүүний энэ төрийн албатай холбогдсон хууль бус үйл ажиллагааны талаар бол удаа дараа цэцэд хандж байсан. За одоо энэ би бас зориуд харуулъя гэж бодсоо энэ цэцийн олон удаагийн юм шийдвэрүүд байна. За нийтдээ энэ засгийн газрын тэргүүн бол өнгөрсөн 1 жил гаруй хугацаанд бол 4 удаа үндсэн хууль зөрчсөн байна гэж үндсэн хуулийн төсөлд баг судлалын хурлаанаар дүгнэлт гарсан байна. 4 удаа. За үүнийх нь одоо 3 нь яг төрийн албатай холбоотой. За хамгийн сүүлд одоо өчигдрийн байдлаар энэ Монгол Улсын үндсэн хуулийн төсөлд бас юм тогтоол гаргасан байна. За энэ дээр бол Монгол Улсын ерөнхий сайд бол
жишээл стандартчлал эмжилзүүн газрын даргаыг хууль усаар чөлөөлсөн байна. Энэ нь Монгол улсын үндсэн хуулийг зөрчсөн байна. Тэр хүний шүүхэн шийдвэрийг биелүүлж эгүүлж авахгүй байгаа үйлдэлээрээ энэ хүн үндсэн хууль зөрчсөн байна гэдэг баг судлалын дүгнэлт гарсан байна. За энэ баг судлалын дүгнэлтийг ерөнхийдөө удаадаараа хойшлуулж ирсэн. Би 100 амарчинд хойшлуулж өгөөд бодох хугацаа өгөөч гэдэг ийм хугацаа өгсөн алхмуудыг явуулсаар хагаад сая өнгөрсөн 7 хоногт одоо арга буюу уг хүнийг одоо эргүүлж ажилтан томиллоо л да. Тэгэхээр энэ бол сүүлийн 20 жилийн хугацаанд буюу Монгол улсын шинэ үндсэн хууль хэрэгжиж эхэлснээс хойш хугацаанд эрхэн зөрчигдсөн төрийн албаа хаагч өөрийнхөө эрхийг Монгол улсын үндсэн хуулийн цэцээр дамжуулж нөхөн сэргээсэн эргүүд тогтоолгосон анхны тохиолдол ба. Тийм учраас энэ өөрөө нэг талаасаа хууль зүйн хувьд төр нөгөө талаасаа практик ач холбогдлын хувьд гэсэн маш одоо тийм чухал ач холбогдолтой ийм үндсэн хуулийн цэцийн шийдвэр болсон. Өөрөөр хэл зөрчигдсөн эрхэн хөндөгдсөн төрийн албаа хаагчид эрхээ Монгол улсын үндсэн хуулийн цэцээр бас тогтоох юм боломж байгаа юм байна шүү гэдэг дээр итгэлж өгсөн, урам зориж өгсөн ийм одоо алхам болсон тул хуулийнхаа хувьд бас баяртай. Тэгээ бас өгөн бас ерөнхийдөө одоо юу гэдэг нь төр орлон гүйцэтгэх шалбаатай та цэцэд одоо бас хандж байгаа. Тэгэхээр энэ ер нь цэцийн шийдвэрүүдийг одоо юу гэдэг нь хуульч ярьдээ шүү дээ. Цэцийн дээр хөх тэнгэрээс өөр зүйл байхгүй гэж тийм үү? Тэрнээс өөр шийдвэр байхгүй гэсэн ойлголтын шийдвэрийг хэрэгжүүлэх ёстой гэсэн ойлголт. Тэгэхээр та дөрөв одоо ерөнхийдөө асуудал одоо шийдвэртэй холбоотой хандсан гэдэг. Энэ шийдвэрүүд цэцийн шийдвэрүүд хэрэгжсэн үү? За сая хамгийн сүүлийнх бол хэрэгжсэн юм байна. Ер нь бол хамгийн сүүлийн шийдвэр бол ингээ хэрэгжсэн. За өмнөх би саяла төр орлон гүйцэтгэх одоо журмыг хүчингү болгосон. Энэ одоо журмаа бол хүчингү болгосон тийм дефакто бол байна. А тэгтэл нөгөө диюро буюу яг нөгөө практик талаасаа тэр журмаа хүчингү болгосныхаа дараах тэр хүмүүсээ тэр хууль бус журмын дагуу томилогдсон хүмүүсээ чөлөөлөх ажлууд бол хийгдэгүү. За энэ ямар үр дагавартай байна вөхө? Жишээлбэл одоо шударга ус өрсөлдөөний газрын дарга одоо байлаа гэж магнагийн хувьд жишээ нь авч үзэхэд мөн одоо энэ хууль бус журмаас гадуур томилогдсон. Үндсэндээ одоо яг жил гаруй хугацаанд энэ хүн уг нь бол эрхцүүлэн чадамжгүй. Энэ жишээлбэл ямар үйлдэлийг харуулж байгаа нөхөр ийм одоо улсын байцагчийн эрхтэй, улсын ерхий байцагчийн эрхтэй ийм одоо удирдах засгийн газрын өндөр албан шалтгааны хувьд бол хууль эрхцүүлэн чадамжгүй байна гэдэг нь өөрөө аюултай. Жишээл нэг байгууллагыг одоо олон тэрбумаар торглоо гэж одоо сенсацлдаг. Гэтэл тэр торгуулсан этгээд нь энэ торгсон этгээд бол өөрөө хууль ёсны биш ээ. Тийм учраас энэ шийдвэр нь хууль ёсны эрхцүүлэн чадамжгүй гэж шүүхэд хангалт шууд унцж байгаа хэрэг. Тийм учраас ийм олон одоо сөрөг үр дагавартай хууль зүйн одоо тийм сөрөг үр дагавартай байдаг учраас яаралтай энэ засгийн газар хууль бус хуулиас гадуур хийгдсэн томилгоонуудаа эргэж харж засаж залруулах шаардлагатай гэж би хэлэх гээд байна. Төрийн албан хаагчдын холбоогоо та сайн хэллээ шүү дээ тийм. Тэгэхээр энэ холбоо өөрөө яг ямар ямар үйл ажиллагаа явуулдаг статус юм? Манай холбоо ер нь бол 3 жилийн өмнө байгуулагдсан холбоо. Энэ бол одоо 10-аад бас төрийн алба хаадаг мөн зарим нь бас хашдаг уу ийм одоо залуучуудын сайн дурын үндсэн дээр байгуулагдсан. Манай холбооны бол бас хүндэт тэргүүнээр бол Монголдо бол захиргааны шинжилгээ ухаанаар бол баруунд одоо доктор хийсэн бац доктор бол ажилладаг. За үлэл дутам гаргадаг гэсэн тийм мэрэгжлийн сэтгүүлтэй. За сүүлийн үед бол илүүтэй энэ халаас хилгээний асуудал маш хүчтэй явагдаж байгаа. Тэр нь илүү их хууль бус юм танхаарсан шинжтэй болж ирж байгаа учраас энэ зөрчигдсэн одоо албан хаагчдын эрхийг хууль шүүхийн байгууллагын төвшөнд эрхийг нь хамгаалах зөрчигдсэн эрхийг нөхөн сэргээх дээр одоо өмгөөл хууль зүйн тусалцаа үзүүлэх. За мөн одоо энэ төрийн албаны чиглэлээр энэ ялангуяа одоо сүүлийн үед бол нэлээд тийм бүтц танхааж байгаа. За энэ нэргээд ард иргэдийн нуруунд дээр нэлээд тийм ачаал өгж байгаа. За энэ чадахгүй үр нөлөөгүй байдал нэргээд улс орны нийгмийн эдийн засгийн байдал сөргөөр үзүүлж байгаа асуудал дээр бас одоо дуу хоолойгоо гаргаж ингэж ажиллаж байгаа. Тэгэхээр та түрүү ярьсандаа хэлсэн дээ нөгөө төрийн албан хаагчид одоо нэлээд 10 хэдэн мянган албан хаагч ажлаас гарахдаа дийлэнх нь одоо өргөдөл өгсөн тэгээ тэр хүчээр өгөөсөн гэж. Тэгэхээр өргөдөл өгснөөр одоо төрийн албанд тангараг өргөж орчоод тийм үү? Шалт өгж оршоод өргөдөл өгөөд нэг дорд одоо 8-9 мянган хүн гарах уу? Гэхдээ одоо гарцал биш үү одоо. За энэ яг төрийн албаны зөвлөлийн судалгаа статистик нөгөө тайлан мэдээг аваад үзэхээр юу гэж гардаг вэ? 183 хүн л халагдсан гэж ярьдаг байхгүй юу? 183. А гэтэл яг нөгөө төрийн албанаас өөрийнхөө хүсэлтээр гарцсан хүн болохоор ингээд 9 мянган авчихдаг. Тэгээ энэ дээр бол бас хоёр талтай авч үзэх хэрэгтэй. Нэг талаасаа үнэхээр одоо өөрөө өргөдлөө өгөхөөс аргагүй алдаа дутагдталтай нэгтгтэй барьцаалагдсан ажилласаа хийдгүү ийм хүмүүс төрийн албанд байна гэж гэдгийг бас нэг илэрхийлж байгаа үзүүлэлт. Ерхий сайд бол энийг юу гэж яриад байсан гэхээр өглөө ус чаддгүй 8 цагт.
амралтын өдрүүдээр ажиллаж чаддгүй хүмүүс нь л гараад байгаа гэсэн. Би бол 90,000 тийм одоо нойронд харам хүн одоо байсан гэхэд бол би итгэхгүй байна. А энд бол янз бүрийн одоо шалтгаан байна. Улс төрийн одоо бас шалтгаан байна. Өөрөөр хэл урд нь одоо тухайн намын харьяалалтай байсан, аль нэг намын харьяалалтай байсан гэдгээр нь бас нэг нүд үзүүлж байгаа ийм шалтгаан байна. Өөрөөр хэл энэ төрийн алба бол улс төрчдийн хоорондын өшөө авдаг. Тэм нэг талаасаа талбар биш. А нөгөө талаасаа төрөл саднараа дамжуулж авилгал хэл ахуулын сүлжээ бий босгодог ийм бас бүтцэд биш. Хэрвээ энэ төр садны байдлаар энийг улам лавшруулад байх юм бол Монголын төр маавцсан төр бий болно. Оросын жишээлбэл төрийг Америкийн сенатч юу гэж хэлж ирсэн хэрэг энэ бол одоо гинт эрхтэн төртэй гэж бас дүгнэж ирсэн шүү дээ. Тэрэн шиг Монголын төр өнөөдөр маавцсан тийм төрийн бүтц зохион байгуулалт руу улам хөр орж байгаа ийм шинж тэмдэг хүчтэй ажиллах тулсан. Эцсийн насгаад төрийн албаны шинтгэл шинжилэл гээд саяхан ч гэсэн олон улсын том хурл мурл болж одоо харагдлаа шүү дээ. Тэгэхээр шинтгэлийн ажил юу хийж гинөө ухарч нь. Таны араас бол ухарч авч санаж байгаа. Тэг би бол одоо нөгөө бодит байдал, нөхцөл байдал, хууль шүүхийн байгууллагаар энэ явж байгаа. Тэгээ энэ үндсэн хуулийн цэц улсын хурлаас багтсан бодлого шийдвэрүүдийг биелүүлэхгүй сонсдгүй хаагардгүй дүлийдэн боригддаг энэ байдлыг нь аваад үзэхээр одоо ухрах гэх таашаа ерөөсөө дүлэрчээд байгаа хэрэг. Ингээд ингээ огт сонсоог юм шиг ингээд гөлөө царайлчаад ингээ байгаад байгаа. Ийм тодорхой үндсэн хуулийн цэцийн шийдвэрүүд хүртэл гарсаар байхад энийг одоо тоохгүйс хайгарч яах гэдэг бол Монгол улс бол хууль ёсны бус, хууль ёсны чадамжгүй, тийм хууль ёс гэдгийг мэддэггүй. Ийм л одоо тийм сэтгхүүтэй засагтай болж хөрж байгаа юм шиг байгаа гэж санаа зовдөг. За баярлалаа. Тэгэхээр бидний ярьсаг цаг одоо ингээд дуусч байна. Тэгэхээр Монголд одоо төрийн албаны байдал, төрийн албаны одоо яг өнөөдөр халаа сэлгээгээл иргэдийн хамгийн их сонирхож байгаа асуудал дээр бас холбооны тэргүүний хувьд одоо байр суурь илэрхийлсэн таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Зэрхэн мэдээлэл Монгол Улсын хөгжил ток шоу ярилцлага өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочноор төрийн албаны албан хаагчтай холбооны тэргүүн, за энэ хоёр орсож үзэгч та бүхэнд байр суурь илэрхийллээ. Гэхдээ анхаарал үзсэн үзэгч танд баярлалаа. Даваа гарагт иргэн уулзъя.